Тэр 2019 оноос өгсөн ковидын гомдрол сая энэ Улсын холбооны улс Украины дайны шалтгаалаад дэлхийд даяар үнийн өсөлт инфляцийн дарамтад орсон. Бүх төв банкуд бодлогын хөөгөө нэмж мөнгөний бодлогоо чангаруулж байгаа. Энэс шалтгаалаад санхүүгийн зах зээл дээр их үсвэрийн дутагдлууд гарч байна. Хөгжингүй орнуудын бонд ковидын өмнөх хөгжиж байгаа мандах шиг улс орнуудын бондтой дүүжигсэн учраас энэ хөгжиж байгаа орнуудын бонд үнэ цааснаас хөгжингүй орнуудын үнэ цаас руу шилжих процесс жишээлбэл энэ 2022 оны 7-8 дугаар сард 60 орчим тэрбум доллар да шилжсэн ийм байдалтай хүнд нөхцөлд орж байна. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарын эрчим хүчний салбарын бүтээгдэхүүний өртөг жишээлбэл ковидын өмнөх 2019 онтой харьцуулахад доор хаяж 30-аас багагүйгээр өссөн байгаа. Үнэн өсөөгүй байгаа учраас энэ салбар хүндрэлд орсон. Энэ асуудлыг шийдэх шаардлага үүснэ. Энэ асуудлыг нэг өдөр өргөс авсан юм шиг шийдэж чадахгүй. Үе шаттайгаар хэрэгжүүлээд явах юм төлөвлөгөө бий. За 3 дугаарт манай төвийн эрчим хүчний систем төвдөө болоод эрчим хүчний дутагдал орж ирсэн. Дулааны хөвдөлт төр цахилгаан эрчим хүчний хөвдөлт төр дулаан байгаа. Тийм учраас эхний ээлжинд дээд цорын өргөтгөлийг энэ ондоо чадвал багтаж эхлүүлэх ажлыг шуурхаг хөсөлт эхлэх юм төлөвлөгөө. Би бол өөрөө бизнес салбарт 91 онд 3 дугаар курст байхдаа бизнес салбарт орсон. Одоо энэ эргээ тарахаар 2008 онд би улс төр дурсан. Улс төр дурсан ч нэ бодоочгүй явж байгаа бизнес салбар л орцсон. Манай үеийнхэн бүгд арай л амьдралын шаардлагаар тийм ажил руу орсон. Бизнес хийжсэн өнөө 2005 он хүртэл. Түүнээс хойш төрийн албанд зөвлөлийн 17 жил хадталж байна. Эрчим хүчний салбарын туршлага таны? За би өөрөө автоматч телемеханикч гэдэг юм мэрэгжилтэй хүн. Хос мэрэгжил байгаа юм. Нэг нь бол орчин үеийн хэлдгээр бол IT-ийн инженер, нөгөөх нь захиалгын инженер гэсэн үг. Автомат удирдлагын систем.